Сайн байна уу? Part 2 би сая дуугарахгүй part 1 дээр дуугарахгүй байсан гэхээр нөгөө аав найз үзсэн, тэгээд амар чимээгүй байсан. Тэгээд би жүжиг за дүрмэл адилхан монгол хүн байна. Одоо сая самартай гэсэн бол бичээндээ самар хэлчихлээ. Нээ, бичээндээ самар. Ер нь тэгээ хамгийн ер нь аягүй тийм их дураараа эрхэлж байгаа юм чинь энэ хүн юм биш үү? Бичээндээ самар. Мажиг бол яг ингээд чимээгүй. Тэгэл явгал аягүй надад Санийх би 18. А тэр чинь нэг хэсэг өргөлдөг гэсэн тий. Энэ болохоор Нэг хэсэг өргөлдөг гэсэн тий. Аа, энэ биш, төв биш. Хоош өргөлдөг. За нэг гоё л. Одоо ангаан амжаад оноо. Өө. 10-аас 9.4 9.4 сайн гоё юм яг бичээнд учраас би яаж ингэж байгаа сонсч байна. Жижиг. Би сая ингээд жижиг болгослоо л доо. Гэрийг бариад гэсэн баг. Хоёлаа хашаа. Одоо журдаас гэрийг нэг онгойлгож баймаар. Тэр гэрээс надад санаа аймаар. Тэгэхээр жоохон цааш юу? 10-аас 9.4. За, тэгээд part 3-аар үзье, баяртай..